Намайг Нарсахны гэрэлтод гэдэг. Үйлдвэр урлалын политехник коллежийн технологийн ангийн сурагч. Өөрийнхөө сонирхлоор тэгээд ер нь дуртай болохоор сонгож энэ мэргэжлийг сурсан. Хүний тэргүүн төрнө гэдэг аймар том зүйл болохоор ер нь мэргэжлээрээ жоохон бахархдаг. Үйлчлүүлэгчээ сайхан болгох тэр нь л надад кайфтай. Алтай аж тэмцээнээс 3 дахь байр эзлээд, тэгээд энэ 100 зуны эхээр Монгол ур чадвар болоод тэрнээс эхний хоёр байранд ороод, тэгээ одоо дахин шалгараад одоо өрсөлдөж байгаа. Эрэгтэй модерн классик, эрэгтэй буурчхар хийм, тэгээд салон тайралт, тэгээд урт үсний доошо тавилттай гоёлын цэцэл. Чадах чинээгээр маш их хичээж лээ. Элдэндээ оролцсон.